За, ер нь бол төрийн хүнд суртал багасгах, түүнээс үүдэлтэйгээр авилга, давуу байдал бий болгох гэдэг асуудлыг багасгах ёстой, зохицлох ёстой гэдэг энэ үзэл санааны хүрээнд бол дэмжиж байгаа. А гэхдээ энэ маш олон хууль, маш олон нарийн зохицуултыг тусгасан хууль учраас нэлээд няхуур харах ёстой байна гэдгийг бас цохон тэмдэглэе. Гурван асуулт байна. За, нэгдүгээрт энэ зөвшөөрлийн тухай хуулийг 2022 онд батлаад 2023 оны 1 сарын 1-ээс хэрэгжсэн. Тухайн үед энэ хуулийг гаргахдаа бас л хуулиас гадуур зөвшөөрөл үүсэхгүй, энэ хүнд суртлыг багасгана л гэдэг үзэл баримтлалын дор нэлээд том юм хуулийг баталсан байна. Энэ хууль чинь одоо хэрэгжээ 3 жил болсон байна. Тэгээ сая танилцуулгад дурдгдсанаар тэр хууль гарснаар нөхцөл байдал дээрдээгүй ч юм шиг, одоо зөвшөөрөл гэдэг нэрийн дор дахиад юм үүсгэсэн ч юм шиг иймэрхүү мэдээлэл сонсогдоод байна л та. Тэгэхээр үнэхээр энэ зөвшөөрлийн тухай хууль 2022 онд баталж гараад одоо 3 жил хэрэгжихэд хууль нь муудаа одоо ийм нөхцөл байдал нь сайжраагүй байгаад байгаа мүү? Эсвэл хууль байгаа ч гэсэн хэрэгжилтэн дээр алдаад хэрэгжилтийн механизм сул байгаад байгаа болохоор ахиц дэвшил байхгүй байгаад байгаа мүү? Тэгэхээр энэ хууль дээр та бүхэн мэдээж хэрэгжилтийн дүн шинжилгээ, үр нөлөө өдр гэд хийсэн бах. Яг юунда байгаад 3 жилийн өмнө баталсан энэ хууль чинь болохгүй, одоогийн нөхцөл байдал чинь ингээд өмнөхөөсөө ч гэсэн сайн дээрдээгүй байна гэдэг дүгнэлт гараад байгаа юм бэ гэдэг дээр нэгдүгээр асуулт. За, хоёрдугаар асуулт, ингээд чөлөөлөе, зөвшөөрлөө болио гэ бас илүү ингээд эрхчлөөг нь иргэдтэй, аж ахуй нэгжүүдтэй олгоё гэдэг чинь. Тэгтэл засгийн газраас чинь эдийн засаг хөгжлийн сайд нь мэргэжлийн хяналтын ерөнхий газрыг буцаагаад байгуулнаа гэдэг юмыг зарлаа явж байна. Тэгээ эн чинь одоо бид нар яаж уялдах юм бэ гэдгийг бас хармаар байна. Ер нь яг мэргэжлийн хяналтын ерөнхий газар бол энэ авилга, хүнд суртлыг үүсгэдэг гэдгээрээ маш том механизм байсан. Тэрийг буулгасан. Гэтэ би яг хувь хүний хувьд энэ дээр бүгдийг буулгах биш, яг энэ хүнсний асуудал, эмийн асуудал гэдэг хүний эрүүл мэндэд одоо маш их нөлөөтэй энэ асуудал дээр босоо удирдлагатай нэгдсэн одоо хяналтыг хийдэг энэ механизм нь бол байх ёстой гэж үздэг. Америкийн нэгдсэн улсын одоо FDA гэдэг юм уу, Солонгос ч гэдэг юм уу, яг хэдхэн энэ хүний эрүүл мэндэд холбоотой асуудлууд дээр мэргэжлийн хяналт нь байх ёстой. Тэр нь бол ийм цомхон асуудлаар бусад асуудал дээр одоо салбарт байх ёсгүй гэдэг. Тэгтэл энд мэргэжлийн ерөнхий газрыг нь одоо дахиад байгуулна, хэн шалгалтаа хийнэ л гэ, хэн шалгалт байхгүй болчихжээ л гэдэг. Тэгтэл энэ дээр нь болохоор зөвшөөрөл дээр одоо хэрэггүй мэдэгдэлтэй байхад болно гэдэг юм байж байгаа. Энэ дээр ер нь яаж нэгдсэн бодлогоо харж байгаа вэ? За, гуравдугаарт ер нь бол нөгөө нуухыг нь авах гэж байгаад нүдийг нь сохолж болохгүй гэдэг юм бол энэ нарийн деталууд дээр бас нэлээд харагдаж байна. Тэгээ энгийн хувьд ч гэсэн мэдээд олон хүн ажилласан юм шиг байна. Тэгээ зүгээр нэг хоёр жишээл дуртахад, одоо жишээ би одоо нэг тамхины хяналтын тухай хууль, хүнд хэрэгтэй хууль хийчигээд оруулжсэн, ингээ тамхины хяналтын хуулийн дээр тэгтэл ингээ зөвшөөрөл мэдэгдэл болгоод мэдэгдэл ингээ ороод ирж байгаа. А мэдэгдлэр одоо хийх үйл ажиллагаанд чинь бол миний харж байгаагаар тамхитай холбоотой юм алга байна. Тэгэхээр тэр бол хуулийн нэмэлт өөрчлөлт шаардлагагүй юм ороод ирсэн байна. За, хоёрдугаар, тамхины хяналтын тухай хуулийн 6-гийн 1-ийг хүчингүй болгож байгаа юм байна. 6-гийн 1 нь юу вэ гэхээр энэ тамхи үйлдвэрлэх, импортлох, экспортлох, энэ худалдаалах одоо орчин нөхцөл болон тамхиндах хорт бодисын агуулмжийн талаар эрүүл мэндийн дүгнэлтийг эрүүл мэндийн одоо яам гаргах ийм нөхцөл байгаа байхгүй юу. Тэгээ бид нар чинь стандарттай энэ тамхинд чинь ямар ямар хорт бодис байгаад байгаа юм, зөвшөөрөгдөхгүй юмнууд байгаад байгаа мó гэдэг дүгнэлтийг мэргэжлийн байгууллага хийдэг юмыг байхгүй болгоно гэж. Тэг байхгүй болгочоор ямар ч тийм дүгнэлт байхгүй, ямар ч хорт бодистой хамаагүй ийм тамхи, тамхин бүтээгдэхүүн орж ирэх нөхцөлийг бүрдүүлэх юм ингээд. Гэх мэтчлийн ийм нарийн нарийн юм байна. Мэдэгдлийн үйл ажиллагаан дээр бол энэ хорт Тэгээ зөвшөөрлийн хууль бол маш сайн хууль. Маш их дэвшил авчирсан. 1000 гаруй зөвшөөрлийг 360 руу буулгасан. Гэтэл зөвшөөрлийн хуулийг хэрэгжүүлэхдээ бид нар алдсан. Үүнийг өөр одоо симхи ашиглаж, хуулийн цоорхоо ашиглаж одоо өөрөөр хэрэгэлсэн. Нэгсэндээ бол нөгөө бүртгэл, гэрчлэгээ, магадлалын итгэмжил, сертификат гэдэг нэрээр за бид зөвшөөрөл өгөөгүй, зүгээр л бүртгэж байгаа гэж хэлдэг. Тэгсэн мөртлөө бүртгэн гэдэг чинь юу гэхээр бүртгэсэн бүртгэхгүйгээ хариулахгүй болохоор зөвшөөрөлтөө л адилхан. Гэрчлэгээ өгж ин эхэлнэ гэхээр яг л адилхан зөвшөөрөл, нэрийг л өөрөөр өгчөөд байгаа байхгүй. Нэгсэндээ дэд захирал гэдэг нэрийг хяналтын менежер гэж нэрлэчихэд байгаатай яг адилхан. Дэд захирал гэдэг нэрийг бүтээмжийн менежер гэд нэрлэчихэд байна шүү дээ. Өөрөөр нэрлэчихэд. Тэрнээс биш агуулга нь адилхан. Тэгэхээр бид нар юмыг ингээд нэг аргалаад сурцсан юм байлээ л те. Тэгээд одоо жишээ нийслэл дээр, аймаг орон нутаг дээр бид нар нэг төр нэг иргэдтэй одоо иргэдээ сайн сайхан амьдруулж авж байгаа цалин орлого нь амьдрал дахууд нь хүрэх тийм нөхцөлийг бүрдүүлж чадахгүй байж ядаж тэр нэг айл, нэг өрх өөрөө орлогоо бүрдүүлээд, өөрөө нэг оюутлын цех байгуулад, өөрөө нэг дугуй засвар ажилуулад амьдрыг ихтэн дахиад саад дотгор учруулад байгаагаас болох л ёстой. Төр тусуулдгүй маа гэхэд зай гаргаж өгөх ёстой, боломж гаргаж өгөх ёстой. А тэгээд явцын хяналтыг сайжруулах нь бол дараагийн асуудал. Дээрэс нь юунаас болж хүчин хэрэгжээгүй вэ гэхээр зөвшөөрлийн хууль гарсны дараа зөвшөөрлийн хуулийн нэг концепц чи хууль нь заагаагүй л болвол бусд нь чөлөөтэй эрхэлж болно гэж. Тэр 360 хамаараагүй л бол. Дээрэс нь янз бүрийн одоо хууль давсан журам гаргахыг хориглосон. Гэтэл зөвшөөрлийн шин чанартай зөвшөөрлийн үйл ажиллагаа процессыг илүү хүндрүүлсэн 56 журам байсан шүү дээ. Намайг тухайн үед хэрэг эрхлэхийн дарга байхад зөвшөөрлийн зөвлөлийг ахалж исэн би. Тэгэхэд 56 зөвшөөрлийг хуулийг давсан журмыг хүчингүй болгосон. Түүн шиг энэ хууль гарснараа 100 гаруй журам дахиад хүчингүй болно шүү. Тэгэхгүй бол хуульчилсны дараа энэ хугацаануудыг сонгодог байхгүй. 22 өдрийн дотор энгийн зөвшөөрөл өгнө гэдээ хахад 7 хоног бичгийг авна, 7 хоног хариулна, 7 хоног ирнэ, очно гэд. Ингэсээр байгаад хэдэн сар. Ялангуяа энэ орон нутгууд дээр. За хоёрдугаар асуудал. Мэргэжлийн хяналтын байгууллага бол явцын хяналт хийх ёстой. Эрсдлийн үнэлгээнд суйрлах ёстой. Одоо мэргэжлийн хяналт юу байх вэ? Тэр салбарт байгаа хяналтууд. Тэд нар эрсдлийн үнэлгээ суйрлах ёстой. Эрсдлийн үнэлгээнд суйрлж чадвал зөвшөөрөл сунгах гэж авах гэж байгаатай адилхан хүн зурдал үүсгэхэ болио. Эрсдлийн үнэлгээ суурлаад болж ивэл шууд автоматар сунгагддаг. Ийм зарчим руу шилжихгүй болвол тэгэхээр энэ мэргэжлийн хяналтыг сэргээж байгуулах гэхээсээ илүүтэйгээр их хурл тогтоол гаргасан. Тэр тогтоол дээр юу гэж байгаа гэхээр салбарт байгаа хяналтуудын чиг үүргийг одоо давхардлыг арилгаад нэгдсэн хяналт шалгалтын төлөвлөгөөтэй болоо л гэж. Тэгэхгүй бол аймгаас ирнэ, дүүргээс ирнэ, сумаас ирнэ, агентлагаас ирнэ, яамнаас ирнэ. Энэ давхардал чинь бүр одоо утгаа алдлаа шүү дээ. Тэгээд зөвшөөрөл авах гэж нэг юм болно. Тэгээд дараа нь тэрний шалгалтуудын давах гэж нэг юм болно. Тэгэхээр энэ хуулиар бол илүү нөгөө хяналтын тогтолцоог нөгөө эрсдлийн үнэлгээнд суйрлах чиглэл рүү нь явуулсан. Дээрээс нь хууль хэрэгжихгүй байгаад дахиад нэг зүйл хийхэд 122 зөвшөөрлийг цахимжуулчаад байхад системд нэвтэрсэн мөртлөө системийнхэн тусламжтайгаар зөвшөөрөл авах процессоо бид нар дэмжиж чадахгүй төрийн байгууллага. Тэгээ нөгөө цаасаа нэгсээр л байгаа байхгүй. Тэгэл ингээд ийм л асуудлууд байх. За тэгэхээр өмнөх хууль нэлээд бас уг нь бизнесэд ээлтэй болгож байгаа гарсан хууль маань хэрэгжихгүй байгаа асуудлыг дурдлаа. Тэгэхээр яг л бид нар одоо тэгвэл энэ хуулийг ч гэсэн хилцээд батлахтаа хэрэгждэг, хэрэгжихтэй зөв хэрэгждэг одоо учрал дарга ярьж байгаа шиг хийдэлгүй тийм хуулийг бид нар гаргах хэрэгтэй байна. Тэгээ тэн дээр бол анхаарч ажиллах хэрэгтэй байхаа. Дээр нь яг хуу энэ түрүүний хэлсэн деталуудыг харах юм бол нэлээд олон юм байна. Одоо тэгээд цаашид ажлын хэсэг дээр мэдээж нэлээд яригдах бах. Тэгэхээр хүнд суртлаас мэдээж бид нар одоо энийг чөлөөлөх ёстой. Тэг бизнесийн орчноо сайжруулах тал дээр анхаарж байгаа дээр бол сайшаалтай байгаа. Гэтэ хүнд суртал маань яг юун дээр очиод энэ хүнд суртал нь үүсчихэж гин үү? Зөвшөөрөл дээр байна уу? Энэ техникийн дүгнэлтүүд дээр байна уу? Эсвэл хүнийх нь механизм тогтолцоондоо байна уу? Албан байгууллагын соёлтой байна уу гэдгийг бас нэг дүн шинжилгээ хийгээд энэ талынх нь. За тэгээ бид бас нэг зүйлийг ойлгох ёстой. Энэ зах зээлийн тогтолцоог эрэлт нийлүүлэлттэй л хамтдаж авч үзнэ гэхээс зөвшөөрлөөр зах зээлийг удирдна гэж ойлголт өгч болохгүй. Зөвшөөрлөөр зах зээлийг удирдна гэвэл коммунист улс болно шүү дээ. Тэгэхээр ер нь зах зээлийн зарчмаар асуудал танддаг л байх ёстой юм. Ер нь бол. Тэрээс тэр зөвшөөрлийг тэр салбарт өгөхгүйдээ биш байхгүй. Зах зээл өөрөө хэрвээ тэр зөвшөөрөл өгсөн ч өгөөгүй ч бай, тэр чанаргүй байвал тэр байгууллага одоо орлогогүй болно, ашиггүй болно, тэгээ дампуур. Зах зээл нь тийм шүү дээ. Тэрээс зөвшөөрөл гэдэг зүйлээр зах зээлийг удирдаад энэ тэд байх хэвээр, энэ тэд байх хэвээр, энэ монопол гэд ингээд удирдаад байвал энэ өөрөө Ардчилсан орон тохирохгүй. Бид нар нэгэнт одоо 90 онд зах зээл шилжчихсэн. Ардчилсан орон. Ийм цаг үед одоо би ч гэсэн бас сургууль соёл төгссөн. Тийм учраас миний итгэл үнэмшил бол аливаа зүйлийг зах зээлийн журмаар нь хөгжүүлэх ийм л одоо итгэл үнэмшилтэй. Тийм учраас энэ чөлөөлөе гэдэг байгаа санаачлаг бол өөрөө хүн суртлаас чөлөөлөх ёстой. Энэ хүн төрийн энэ хан хэрмийг багасгах ёстой. А ингээд 3.6 сая хүн эрх чөлөөний төлөө хүн ажил төрлөө хийдэг, өөрөө өрх нь орлогоо олдог ийм чөлөөт төгөөр одоо амьдрах болцоог нь бий болгох ёстой. Гэхдээ иргэний аюулгүй байдлыг хангах ёстой учраас тэр зөвшөөрөл олгоцсон ч бай тэр явцын хяналтууд нь байнга хийгдэж идэг, иргэнээ хамгаалж идэг ийм нөхцөлийг бүрдүүлэх ёстой байхгүй. Тэгэхээр зөвхөн эрх чөлөө гэдэг чинь зөвхөн дураараа авирлагыг хэлнэ гэж ойлгож болохгүй. Эрх чөлөө бол мэдээж эрх үүргийн нэгдэл, эрхээ эдэлж үүргээ хүлээх ёстой. Эрх үүргийн нэгдэл чи өөрөө хариуцлага. Тийм учраас бид энэ тал руу илүү харж энэ зөвшөөрлийн хууль дээр хандах ёстой юм бэл. А тэрээс яг зөвшөөрлийг барьчаад зах зээл дээр зохицуулт хийгээд эхлүүл энэ буруу зүг рүү явнаа. Тэгэхээр энэ зөвшөөрлийн хууль бол илүүтэйгээр чөдийн төрийн чөдөр тушаа гогтыгээ болоод байгаа асуудлыг багасгах, нөгөө авилгыг бууруулах, ашиг сонирхосоо хол байх тал руу нь илүү одоо боловсруулах гэж хичээсэн. А дүрм журмуудыг бол тусад нь биш, дүрм журмуудыг хуулинд нь тусгаж байгаа нийцүүлээд. Тийм учраас 100 журам энэ хууль батлагдвал цуслагдана.